Таны ажил олгогч Grinder компани эдийн засгийн тагнуулчдын хохирогч болсон байна. Танай байгууллагын зурагч суурь машины нууцыг мэдэхээр гадны тагнуулын албадууд их сонирхож байгаа талаар бидэнд мэдээлэл ирсэн юм. Энэ суурь машины технологи зэвсэг бүтээх болон онгоц үйлдвэрлэлийн салбарт онцгой ач холбогдолтой болохыг та мэдж байгаа байх. Тийм болохоор ноён Залов намайг Тийм учраас тэд мөрдөж мөшгөх ажил хийж эцэст нь таныг өөрсдийн эгнээнд элсүүлэхийг оролдсон хэрэг. Хэн нэгэн танай байгууллагын энэ үнэ цэнтэй бүтээгдэхүүнийг ямар ч судалгаа хөгжүүлэлтийн ажилгүй гартаа оруулвал ямар их хөрөнгө мөнгө цаг хугацаа эмнэхийг та төсөөлж байна уу? Иймэрхүү ажиллагааг таниулын албадууд урьдаас их нарийн төлөвлөдөг. Ингэхдээ судалгааг маш өргөн хүрээтэй хийдэг юм. Гол байгуулсан хүнийхээ амьдралын хэм маягтай холбоотой олон нийтэд ил байгаа бүхий л мэдээлэл тэдэнд маш үнэ цэнтэй юм. Жишээ нь байгууллагын танилцуулга, сонины нийтлэл, интернет, олон нийтийн сүлжээ гэх мэт. Залов энэ мэтээр таны талаар бүхнийг